За баярлалаа. Тэгэхээр сая бас ерөнхий сайд хэллээ. Ер нь энэ эдийн засгийн асуудал энэ бол зөвхөн одоо нэг намын асуудал бишээ. Бидний одоо нийтийн одоо зовлон тийм учраас энэ дээр одоо уус төрч хэрэггүй гэж. Тэгэхээр би бол одоо хэл хөгөндөө нэг ч шүүмжлэх үг хэлэхгүй. Яа тэгээ шүүмжлэхээр л нэг уус төрчлөө гэд хараад байгаа. Зөвхөн хит хитэн зүйл дээр би нэг гормын санал хэлж бас асуулт асууя гэж бодсон. За энэ бүтц бүрэлдэхүүнийг бол бид нар одоо жирийн үед байсан бол одоо 100% дэмжиж болж байна. Гэтэл өнөөдөр бид нар эдийн засгийн асар одоо гүн хямралтай үед энэ орж ирж байгаа болохоор би бас сэтгэл зовж байна. Тэгээ энэ нөхцөл өнөөгийн энэ нөхцөл байдал чинь энэ орж ирж байгаа бүтцийг даах уу? Тэгээ ард түмний үүрэг ачааг хөндрүүлэхгүйгээр бид бас энэ бүтцээ ингээд аваад явж үйл ажиллагаагаа явуулж чадах уу гэдэгтэр би бас сэтгэл зовоод асууж яана л да. Тэгээ би бас зүгээр яг хуу арчилсан намын гишүүн гэдгээр эдийн засагч хүний хавьд хит хитэн зүйл дээр сэтгэл зовж байна. Өнөөдөр төсвийн орлого 1,8490,000,000,000 тасарсан байна. Экспортын орлого нь 40% бууцсан байна. Уулуурхаан орлого нь 30% гэдэг юм уу. Тэтгэр тэтгэмжээ бид нар маргаашнаас хэвийн тавьж чадах уу? Тендер зарлдгаа. Тэгээд нөгөө аж ахуйн нэгжүүдэд мөнгөний нөхөхгүй хэдэн жил дамнуулчихдаг. Нөгөө аж ахуйн нэгжүүд нь бүр мөнгө авч чадахгүй дампуураад банкны өрөнд баригдаад ингээд дуусна. Би олон удаа бас төсөв баталж байхад энэ олон зовлонг сонсчээсээ. Тэгэхээр ийм зүйлүүд одоо гарах вэ гэдэгтээр би их зовж байна. Тэгэхээр миний нэгс хэлэх гээд байгаа гормын санал бол энэ бүтцийг энэ бүтцээр нь батлахтаа одоо бид нар зарим хуулийг хилдэг штэ. Тэдэн оноос хэрэгжүүлнэ гэдэг шиг зарим одоо яамдуудыг шинээр байгуулах яамдуудыг одоо юу гэдгийг 21 оноос гэдэг ч юм уу. Зарим дид сайдуудыг 21 оноос тэр баахан агентлогийн орлогч дарга нарыг одоо орон тоогийн цомгтгоод 21 оноос ч гэдэг юм уу. Иймэрхүү одоо жоохон менежментийн гормын саналууд оруулаад энэ хямралаа давах талаар одоо бодож болохгүй юу? Тэгэхгүй бол надад бол үнэхээр энэ бүтцээр ажиллана гэдэгт бол бас хүндрэлтэй зүйл харагдаж байна. Маргаашнаас нөгөө тэтгэр тэтгэмж нь байгаа болоо, байхгүй болоо, захиал нөгөө татварын нэмчих болоо, нөгөө хүмүүс нь үр зээлэндээ баригдчих болоо. Тэгээд одоо баахан шин энэ ордны хажуугаар баахан офисууд баригдсан. Энийг ашиглалтанд оруулах гэж байна гэл баахан тоног төхөөрөмж, тавилга, хевс, мевс гэл одоо ингээд баахан зардал гарчих болоо гэд. Би энэ зүйл дээр санаа зовж байна. Тэгэхээр ийм гормийн зөвлүүдийг бол одоо оролцуулаад хийж болохгүй юу? Манай одоо намын үеч гэсэн бид нар бас дид сайдуудыг цөөлье гэл бас олон саналууд бол гардаг л байсан. Энэ бол нилээд мөнгийг бол хэмнэн чаддгийм байлээ. Тэгэхээр энэ зүйлийг бол зөвөр би нэг санал хэлэх гэсэн юм аа.